بيتغرى امتحتاج من За манай өрөө орж ирэнгүүт юм ингээ хөргөгчтэй нэг хүний өрөөнд орж ийн энд дээр юм шүүгээтэй хүүшээ миний үг харагдахгүй бол тэгээ хийсэн шүү дээ саяны хүн чинь ийм эмлэгийн хувцас өмссөн байна гарант нэг юм хийсэн ийм өрөө байна би бодвол энд амархан юм шүүгээ одоо надад ор хүнчлийн юм авчирч өгнө гэсэн миний уд ингээ стор нэгтсэн байна. Ийм хөөрхөн хувцсыг хараарай. Доор нь ингээ дэвсдэг памперс дэвсчдэм байх бас. Одоо юу яана гэсэн? Одоо нэг цусны энгийн цусны шинжилгээ өгөн тэгээд эрентгэнд харна гэсэн. Тэгээ орой им уухайх нь өмнөхөн яг өмнөхөн нь цусны шинжилгээ хийн тэрэнд нь болохоор эмний тун үзэн. Одоо өмнө нь ууж исэн нэмнүүд нь хүүхдэд одоо хэр үрд үнтэй байсан тун таарж исэн үггүй шалгана гинэ. За тэгээд өнөөдөр одоо 1 цаг одоо яг 12:40 болж байна. 1 цагаас эхлээд юун залгагдана? Тархины бичлэгэнд хийгдэж эхлэх юм байна. Маргааш өглөө хүртэл. За тэгээд маргааш өглөө 8-аас дахиад хоол сойж ороод PET-CT шинжилгээнд орох юм байна. Тэр нь 3:30-аас хийгдэнэ. 3 цагаас унтуулж эхлэх юм байна. Тэгэд нэг бакрол гэдэг нэг юм уулгаж үзээд тэрэндээ унтчих юм бол өшөө юм хэрэглэхгүй. Унтахгүй байвал дараагийн тариаг хийж унтуулах юм байна. Тэгээ тиймэрхүү юмнэн дээр сая нэлээ ярьж гарын үсэг зурууллаа. Тэгээд өнөөдөр ингэж өнжиод маргааш PET-CT-гээ хийлгээд нөгөөдөр MRI-га хийлгэн MRI бас адилах унтуулдаг юм уулгаад тэрэндээ унтахгүй л яг адилахын журмаар тариа хийгээд тгийж унтуулаад эмрайга хийх юм байна. Энэ хараа ингээд юм уут ичиж наач тийм байна. Шээсний шинжилгээ авах чаа гинэ. Бид нар чинь шээсний шинжилгээний аяга эмнэлгээ судалдаж аваад тэгээд тасаад шээлэх гэж бүр 80 юм болно. Батука гуугнат ирч хүлээгээл энэ хүлээгээл. Тэгсэн чи амар хөрх юм юм наач тийм байна шүү. Би данд сая хүнтэй ярьчаа тэрийг харсангүй. За им манай өрөөний 0 өрөө дотор юм байна те 0-тэй 0-ийн цастаа би өчигдөр юм бэлдэхтэй 0-ийн цас аваад исэн тэнэгэл үйлдэл хийжээ тэндээ юм дүүштэй юм байна хурд явчраад эрентгэн хийхээр ирсэн байна. Ингээ ортог орчд. Юутай? Лифт мөвттэй сайх юм уу? Одоо ишээгээ орох гэж байна. За, батукаг ингээд аваад орсон намайг эндэ хүлээж гисэн. Тэгээд миний хуурлаад орилоод байна.
нөө биенд нь хүрээд ахаар нөгөө дургу болохоор тэгж байгаа хаа. За тэгсэн чинь шинжилгээгийн гэс зургийг авчиж гараад иржээ. Би бүр сандраад хөс хооч. Хүүгээ хаалганы цан орилоод ахаар нь. За бид хоёр өрөөндөө эргээд ирсэн. Яг энэ дээрээс нь айгүй халуун үлээдэг юм байна. Энэ үнгэр. Өрөөндөө хүрээд ирсэн. Ингээ ортойн түрээд авчихдээ юм байна. Тэгээд татгшогоо авч ороогүй намайг. Ирсэн чинь угнаа явчихсан байна. Угнааг гар гисэн байна. Тэгээд миний ор хүнчлийн намайг амархад гэд юм авчирсан байна. Энэ цавхороо ингээд эмнэлгийн бид хоёр одоо эмнэлгийнхаа 7 давхарт байгаа. Тэнгөт 4 давхрынхаа ингээд гадагшаа гарангуут ингээд салхилдаг юм газар байдаг юм байна. Айгуу хөрхөө. Стоп гой цэвэрхэн юм уу? За одоо миний үгээс цусны шинжилгээ аван тэгээ тархины бичлэг залхна. За тэгж байгаа л нэг юм идэж ууя та тий миний хүн. Үсч гин үе ч хүн. Ививи. Энэ ингээд батмагмар гэдэг ингээд бүх юм ин дээр нэг ингээд наачвчээ. Энэ нас юм юм өгсөн. Гарч орохдоо энэ эмнэлэг одоо энэ 7 давхурт тасаг руу орж ирдэг хаалганда энэ одоо кодыг уншууллаад энийг харуулж уншууллаад хаалган нэгдээд орж ирдэг. Тэ энд нас би ингээд өөрөө мэдээллийг биччихсэн байж байна. За тэгээд өнөөдөр нөгөө нэг хүний өрөөнд ингээ оруулсан байгаа. Тэгээд энэ нь болохоор илүү төлбөртэй байдаг гинэ. Тэгтээ одоо энэ нөгөө 24 цагийн цахилгаан бичлэгийг хийхин тулд ингээд өөр одоо сатааруулах хүүхдийг ингээд нөгөө анхаарлын сарниулах одоо тэ тавгүй байлгах юм гүүгээр хийхин тулд заавал ингээд нэг хүний өрөөнд оруулж хэд юм бэ? Тэгээд энэ өрөөндөө цаашаа 2 хоногтой үргэлжлүүлээд байж болно. Тэгэх юм бол яг одоо энгийн төлбөрөөрөө одоо яг энэ өрөөнийхөө өөрийнх нь төлбөрөөр бодогдно. А өнөөдрийн энэ нэг өдөр нь болохоор зүгээр энгийн 3 ортой өрөөшгөө үнээр бодогдож байгаа. Яг тэгвэл зайлшгүй юм өрөөнд байх шаардлагатай учраас гинэ. Тэгээд маргааш бит хоёр энийгээ хилгэж дуусчаад маргааш 3 ортой өрөө рүү шилжихээр боллоо. Тэгээд эндээс хүүхдийн хоол нэгэс хоёр настай хүүхдийн хоол гэж захиалганд оруулж ийн. Яг л өөрөө зажилж идэж чадахгүй учраас ийм цутамлаг хоол дээрээс нь хачир юмнуудын бүр ингэ жижиглээд хэрчцэн хүүхэд шууд ингэ залгихад бэлэн болгоцсон хоол байдаг гинэ. Тэгээ шууд тэрийг ингэ захиаллаа. Асра хамгаалагчид болохоро бас хоол захиалсан. Тэгээ тэр нь бас тусдаа үнтэй байд юм ямар ч байсан асра хамгаалагч бол 9900 гих шиг боллоо. Хүүхдийн хоолны үнийг асууж сонсож чадсангүй. Тэгээ бид хоёр ямар ч өнөөдөртэй энэ өрөөндөө ингэж байчаад маргааш өрөөрөө орноо. Тэгээ одоо ирж цусны шинжилгээг авах тархины бичлэг залгуулсан тэр үеэр эргээд болцъё. Өдөр болгон өдөр болгон. Ер нь таталтгүй өдөр гэж бол байхгүй байна. За, миний хүү за. Оо, гэтээ боллоо. Оо. Тийм нөгөө хүнээр хургуулах айгуу дургу өөрөө айгуу хажигч аа.
Тэгээ тэрэндээ л жоохон гар хөлнөөс нь барьж мархаар нэлээ уурлаад. За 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 тохоо миний хоо тохоо. Тийм байна, хурц унаштай юм. За бид хоёр 24 цагийн цахилгаан бичлэгээ залгууллаад эхэлж байна. За энэ нөгөөний толгоон дээр наасын юмнуудыг болохоор бүр дээд давхарлуу гарч техник чинь тэндээ наачхаад тэгээд сая өрөөндөө орж ирээд холблоо компьютертөө. Тэгээ энэ нь болохоор бас видео цахилгаан бичлэг юм байна. За энэ нааж байгаа юмаа болохоор бас нэг нэлийн үнэртэй хурц яваар даадаг юм байна. Тэр нь бас нэлээд удлаа. Тэрэндээ батука маань жоохон уурлаад. За тэгээд цахилгаан бичлэг нь болохоор одоо яг компьютер дээр ингэж хийгдэж байна. За тэгээд энд болохоор батука ингэ харагдаж байна. Танаа өгт босч явдаг уу? Одоо яг энд харагдаж байгаа энэ камер микрофон багаз. Тэгээ энэндээ хүүхд чи ингэдэг нөгөө байнгын харагдаж ах хэвчээ шүү. Энэ камернаас холдож босч явдаг уу гэж асууж юм. Тэгээд үгүй манай хөт ингээ хэвтэй байж гинэ. Энд дээрээ зүгээр хоол идэх гэж л нөгөө өндөлгий суулгана гэсэн чи аа за тэр хамаагүй болноо л гэж юм. За ямар ч юм тэгээд энд нэг юм канаа бөхсөн хуй миний хөө хөлдөө зөвчлөө штэ. Энд нэг юм канаа бөхсөн энэ болохоор яаж авэ гэхээр тат хүүхдээ таталт өгөнгүүт нь би энэ дээр ингээ тарах юм байна. Тэгэнгүүт дараа нь хариугаа авахта нөгөө эмчтэй эмчийн хариу уншихад их хэрэг болох юм шиг байна. За тэгээд эмнэлгийнхаа орчуулагчийг төрүүлдэж л бид хоёр өнөөдрхөн юунд орсон ч гэсэн хоолны мэдээнд орсон ч гэсэн хоол нь гарч ирэхсээр хэвэл орой 7 хүрнэ гинэ. Тэгээд нөгөө өчигдөр орой юм ийдснээс хойш хоосон байгаа манай хөт чинь тэгэнгүүт бүр уур болох баха. Тэгээд би ташаа боох гэж байна. За, энд ингээд нэг юм хэсэг байна. Ус мустай. Тэгээ хоол халаадаг. Би сая доошоо буугаад СУ-гээс нэг бэлэн юм аягтай цутан байдаг байлиг тэрнээс авчирлаа. Хоол нарай болоогүй юм бэ. Тэгээ хоолоо болтол төр зуур дайдчих гэж бодоод тэгээ хүүгээ ганцхангийн үлдээж байгаа болохоор яарад нөгөө орчуулагч манаас эмнэлгээс дуудлага ирээд яачвал явчихна гэдгсэн болохоор санаа зовоо. Тэгээд юуны хоол тийм ресторанаас нь хоол авч өгөхөд бас удах байх гэж бодоод СУ-гийн хоол авчихлаа. Цутан. Ийм будааны цут өгөх юм ахтай. Хөө алчхаж. Тэгээ чихөө. Цяарэч. Тэчгүй юм ээ. Энэ хөрхөн байна. Халууц ч юм уу миний хүн? Нэмээд электрод наа гэсэн гээд орж ирээд нэг юм нааж байна энэ хүм маань. Батука дээр нөө бид нь хүрээд болохоор их ууртай нөө. Аа нөгөө зүрхний цахилгаан бичлэг шиг юм хийх гэж байгаа юм болов уу гэж утсан ч үгүй мэн. Булчингийн электрод гинэ. Булчингийн одоо нөө сулрал чангарал энэ дээр булчингийн хөдөлгөөн дөрвөн хүчний одоо тэр
булчингийн ямар ч байсан тэр нэг үзүүлдэг үзэгч байгаа гинэ. Дөрмөчний хөдөлгөөн одоо чадал эмийг үзэгч байгаа л гэж ойлголцлоо. Тэгэхээр бодвол булчингийн сулрал чангарал ч юм уу тэр нэг тэмүрхүү юм мань хэр хэдэн хувтай байгааг үзэгч байгаа юм шиг байна. За эмнэлгийн хаал ирлээ. Батука маань унтаж байна. За энэ насраа хамгаалагчийн хаал цаагаас ийм будаан шүл юм шиг байна. Тэгэх хэрэгтэй. Ийм хаал ирсэн байна. Хүн унтаж байгаа учраас хоолоо идчихлээ да. Тэг хүүгээ сэрхээр нь холно. Шүл нь гоё байна. Нэг инээдтэй юм л хөө. Би савх барьж чаддаг шүү дээ. Ингээд хардаа. Ноо хөх отроо бид гурав эмчилгээнд явж явах үед сэрэн олдохгүй, савх олдох. Ноо халтуг бас муу тэгээд савхаар итэх гэж бүр миний эрхэн урууны бүр шүрмсэн татчихсан гэж бод. Нөгөө хүүхэд нөгөө эдэд сурдаг савх байдаг шүү дээ. Тэ тийм л юм аавь гэж бодож байгаа. Миний хүүг одоо нэмж нөгөө тавьсан юм бүр энэ артл мартл тэгээд энэ нэг цээжинд нь байна. Тэгээд энэ мөрнийх нь ишаас тавьсан тэгэхээр хөрхийн эцэсгүй тоноглоо ичглэ. Ата хаалаа эдэ за юм миний хүү. За батукагийн хоол ямар хоол байна вэ гэхээр ийм хэрчтсэн гачиртай будааны цутнтай төрөөнийх шиг юм шүлтэй. Вау загастай. Яаж хоёр хоол адилах юм бэ штэ. Энийг бол миний хүү идэхгүй байх уу? Ийм гачирс идэхгүй байхаа. За бүхэлд нь ерөөхдөө харуул юм бэ. Эн юуэ хөө сой мэлкнийн но бүр цагны сүүг. За тэгэл эн хүүхдийн албаны үр юм. Тэр дээр онгоц нисээд ээна. Эмнэлгийн хамхта аа яг энэ дээр одоо газардахж байгаа мэн да. Гоё юм би. Аа цбула була. За ингээд хүнд өвчтөн өвчтөн. Эсвэл нөгөө кинон дээр гардаг том дарга нарыг авчирд юм болов. Ямар ч хийсэн гэж онгоцоор ирдэг юм бэ. За хоол идсэн хүү хараарай. За сая сувлэгч нь орж ирээд цусны шинжилгээ авлаа. Им уухайх нь яг өмнө авна гэдгсэн. Би тэгээ 9 цагаас юм уу гэдгсэн. Одоо цаг яг 9 цаг болж байна. Тэг сая орж ирээд цусны шинжилгээ авсан. Цус нь нэлээд гарч өгөхгүй жоохон удаад гарын базаж хаар нэлээд ууралсан батуг одоо тэр ууралсан зэрэг. Тэгээд энэ яах вэ гэхээр одоо нөгөө хүүхэд ууж байгаа эмнийх нь тун яг энэ хүүхдэд хэр зөгцсөж хэр таарж исэн бэ гэдгийг эмний тунг нь одоо үзэх тийм шинжилгээ гэсэн. За тэгээ эмнүүд өглөө бид гурыг эмлэхт ирэнгүүт шууд эмнүүдээ өгөөрэй гэд хураагад авцсан. Тэгэнгүүтлээ ингээд өөрсдөө бүр ингээд пакетлцсан юм уу гэж байна. Энэ нь гэхдээ миний хүүгийн эм байна. Энэ одоо мелатонин юм бомбрууш шиг хэлбэртэй байхгүй юу? Эн миний хүүгийн эмнүүдийг л зүгээр ингээ уух уухаар нөгч тийм бас өөрсдөнд нь дур мэдэж эмийн байлгад түгэл юм байна л та. Тэгэд энэ ийм 1 литртэй тусал түрэн оруулж ирсэн. Тэгээд энд нөгөө юм бичсэн байна юу гэж бичсэн юм бол та сайн ойлгохгүй нэ гэтэжсэн чинь. Нэг цагт ийм хурдтайгаар ийм одоо хэмжээтэйгээр явна. Тэгэнгүүт энэ ингээ 1 литртэй натр ингээд 24 цаг миний хүүд залгаатай байх юм гинэ. Тэгж хэлж байна. Одоо ээж нь эмнүүдийн үгээ та хүүдээ. За одоо хүүгийнхаа энэ
нойрных нь нэмийг өгөөд амраалаа. Тийм энийхөө дэгж мөн хаашгарч болохгүй шүү дээ.